Where's my old friend? I've come to talk with you. За, тамхи татж байгаа хүмүүст биед ямар өөрчлөлтүүд ордог вэ гэхээр зарим зүйлээс нь бас хуваалцъя. За, тамхины утаанд чөлөөт радикал үүсч хүний бие рүү ордог учраас эдгээр чөлөөт радикалууд нь маш дэгдэмхий бөгөөд хүний биед төрөл бүрийн одоо эмчин эмгэг үүсгэх магадлал өндөр байдаг. За, энийг саарамжуулахын тулд хүний биед агуулагдаж байгаа витамин С-ийн агуулмж маань тэрийг саарамжуулахын тулд зарцуулагддаг учраас тамхи татдаг хүний биед С витамины дутагдал үүсдэг. За, энийг нөхөхийн тулд хүнсний нэмэлт бүтээгдэхүүн байж болно. За, илүү эко гэх юм бол хүнсний ногоо, жимс, витамин С ихээр агуулагддаг эдгээр хүнсний бүтээгдэхүүнүүдийг тогтмол хэрэглэх юм бол таны витамин С-ийн алдагдлыг нөхөх болно. За, гэхдээ хэрвээ та витамин С-ийн харшилтай байдаг юм уу? Эсвэл хэт мэдрэг байх юм бол эмчээс зөвлөгөө аваад хэрэглээгээ тохируулаад С витаминыхаа дутагдлыг нөхөөрэй гэж зөвлөмөр байна. Эрүүл уушиг таны эрүүл мэндийн төлөө.